Сайн байцгаана уу? Хөтөлбөр нийгмийн хамгааллын сайд Ариун Заяа байна. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр батлагдлаа. Албан ёсоор Legal Info вебсайт дээр тавигдсан энэхүү засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт манай яамны зүгээс дэвшүүлсэн 15 зорилт орсон байгаа. Голчлон орсон заалтуудын ярилгуугаар үндсэн санаагаа та бүхэндээ танилцуулъя. Нийгмийн даатгалын шинжилгээг хийнэ. Буюу олон давхаргаас тогтолцоог нэвтрүүлнэ. Манай хөтөлмөр нийгмийн хамгааллын салбарыг бүхэлд нь цахимжуулна. Эхний цахимжуулалт нь өөрө халамжийн системээс эхэлсэн байгаа бол араас нь хөтөлмөрийн нийгмийн даатгалын гээд бусад салбарууд маань цахимжаад ирнэ. За хөтөлмөрийн цахимжилттай холбоотойгоор хөтөлмөрийн зах зээлийг эрэлт хэрэгцээтэй нийцрүүлж хөгжүүлнэ гэсэн зорилтыг дэвшүүлсэн байна. Халамжийн системийг цахимжуулснаар бид одоо харин юу хийх вэ гэхээр өрхийн орлогыг орлуулан тооцох аргачлалаа шинчилнэ. Буюу тухайн өрхүүдийн амжиргааг тогтоох аргачлалыг шинчилнэ гэсэн. За тухайн өрхүүд дээрээ ядуурлыг бууруулах халамжаас хөтөлмөрлөө шилжих тэрхүү ажлаа хэрхэн яаж хэрэгжүүлэх вэ гэхээр тухайн өрхөд ажил хөтөлмөр эрхлэх боломжтой гишүүдийг ямар ур чадвар суулгах юм, ямар сургалтад хамруулах юм гих мэтчлэн ухаалгаар шийдэж халамжаас хөтөлмөрлөө шилжих болно. Харин ур чадварыг суулгах мэрэгжлийн боловсрал олгох сургалтын баазуудаа бид шинжлэх ёстой. Буюу улс орон даяар хэрэгжүүлж байгаа мэрэгжлийн боловсрал сургалтын бодлогыг бид төрөлжүүлэн хөгжүүлэх ёстой. Тусгай хэрэгцээтэй хүүхдүүд, хөгжлийн бэрхшээлтэй иргэд, гадаадад байгаа монголчууд, ахмад настнууд, гэр бүл хүүхэд залуучууд бүгдээрэнд нь нийгмийн бүхэл бүлгүүдэд нь хандсан цогц бодлогуудыг хэрэгжүүлнэ. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт 150 мянган ажлын байрыг шинээр бий болгоно гэсэн заалт орсон байна. Энэ нь засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт орсон 100 бүтээн байгуулалт, 100 шин төслүүдийн хүрээнд шинээр бий болох ажлын байрууд юм байнамаа. Эдгээр зорилго зорилтуудынхаа хүрээнд хийж хэрэгжүүлж байгаа ажлуудаа та бүхэндээ тухай бүрт нь хүргэж ажиллах болно. Анхаарал тавьсанд баярлалаа.